Арай харин чамд гоё хоол хийчлээ. Стейк хэд арай. За харин хатуу дэглэм барьж байгаа. Яах яах. Өө, нээрээ би мартчихсан юм шүү дээ. За. За, тэгвэл больчихгүй дөө. Гэхдээ өлсөөд байна л даа. Идчихдэг юм уу? Өлсөөд байгаа юм бол идчих л дээ харин тэгвэл. Гоё хоол. За айгүй бол мах идээд айгүй шөнөжингөө хар дараад байна. Яшиг яшиг яриа яах зүудлээд байна. А бас тийм ээ тий одоо. Гэхдээ арай энэ нөгөө нэг хоол идэхгүй хатуу дэглэм бариад хар чинь бас дархлаа унаад байна штэ. Идчихдэг юм уу? Тийм штэ тий. Одоо энэ өвлийн цаг сайхан махтай шөлтэй юм идчихээ арай маа. Тэгвэл идчих. А? За ярьшиг ярьшиг айгүй шинэ жилийнхаа палаажинд багтахгүй нэг парвиш юм болно. Ярьшиг ярьшиг ярьшиг. За бас палаажиндаа бас багтахгүй бас одоо. За. Гэхдээ арай. Аа. За ярьшиг ярьшиг. Өө. Харин чамд хоол идэхгүй гэхлээр дэлгүүр ороод ийм гоё бичээ аваад ирлээ. Оо яа. За энэ яадаг бичээ? Үгүй энэ арай энэ хоолны дэглэм мэглэм барьж байгаа хүмүүст айгүй сайн. За. Үл дардаг, гоё амттай. Энэ 29 гэдэг тоог нь харж байна арай. А тийм байна. Энэ юу гэж байгаа гэж? За. Наа чи 29 нэр төрлийн үр тариатай. Оо яа яа. За. Тийм 8 төрлийн ногоотой ийм хүний биед ашиг тустай. Хүүхдүүд хүүхдүүд түй арай үгүй явуулж айгүй амар. Тийм байна. Чи хаанаас авсан юм? Чи 25 тай. О тэр Эфст байгаа гэсэн гэр бүл мартад байгаа гэж. Энийг идэд үтсэн. Оо юу хөөрхөн юм. Йой, ямар гоё юм идчихвэ. Нэг юм амттай шимттэй юм идэхээр эмэгтэйчүүд ингээд цаанаасаа ингээд баярлаад байдаг мэдэхгүй мэдэхгүй юу? За ашгүй ашгүй. Миний харил одоо гоё юм идсэн бол болоо болоо. Тий. Хүш харай. Хайрын шинэ жилийнхаа палаажийг сонгоцсон. Чи энийг хар даа. Царараа. Оо энэ гоё палааж юм шүү дээ. Гэхдээ надад өнгө нь таалагдахгүй байна. Аа өнгө нь үү? За өнгө нь таалагдахгүй юм авч бас дараа нь харамсах юм шүү. Тэгвэл больчихгүй яар тий. Аа гэхдээ энэ хор маань айгүй гоё байгаад байна. Ийм дэрвгэр мэрвэр загвар нь. Дэрвгэр мэрвэр бас зүгээр л юм байна. Бас авал авчих л юм байна. Гэхдээ энэ чи дээгүүрээ айгүй задгай байгаад байгаа байхгүй юу? Хамаг юм гаргаад. Харин за бас хэтэрхий задгай бас дэмий байж бас магадгүй хаа бас тэгвэл болж болж болж. Гэхдээ энэ чи тайл хэсэг нь айгүй гоё. Тайл хэсэг нь үнэхээр таалагдаад байгаа байхгүй юу энэ чинь. Биеийн галбир гаргаж өгөөд. За тэгвэл тайл нь таалагдж байгаа юм бол тэгэл авчихгүй яадаг яадаг ямар. Гэхдээ энэ чи үнэтэй байгаад байна. Больчих уу? Үнэтэй? Тийм. За нэг өмсөх юм дээр бас үнэтэй юм дэмий шүү бас болиул боль боль харин яах юм угаасаа. Эсвэл нэг өмсөх юм чи нэг мөсөн чанартай юм авчих уу? За эсвэл бол бас тийм ээ тийм бас 2 3 жилдээ даана гэж бодоод сайн чанартай нэг ав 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 ерөөсөө ав. За ганц өдөр өмсөөл болох юм чи ярьшиг ярьшиг больчих больчих больчих. Чи эсвэл харин зүгээр ноднин миний авч өгдөг нэг ногоон палааж байгаа ш. Тэрийг энэ жилдээ өмсөж болохгүй юм арай. А тэр чинь ноднин нөгөө нэг захирлын чихэнд тайлан хаячихсан шүү дээ тэр чигт нь. Тэгээд авахаасаа санаа зовоод ичээд яг хэсэж одоо ингэ нүрийг харж чадахгүй тайлсан. За тэгвэл тэгээд тэр угаасаа болохгүй мэтгэл больчихгүй. Аа?